Энэ сарын 10-ны өдөр 16 цаг 18 минутын орчимд зүүн дөрвөн замын уулзвард байрлах мон жаргалын төвцэт компани Зоогийн газрын заалны хананд байрлах цахилгааны шитнээс гал авалцжээ. Энэ үед цагдаагийн алба хаагч шуурх арга хэмжээ авч галыг тархахаас өмнө унтраасан байна. Ард иргэдийнхээ аюулгүй байдлын төлөө иргэний үүргээ нэр төртөө биелүүлсэн алба хаагчийг мон жаргалын төвцэт компани удирдлагууд хайж олон талархлаа илэрхийллээ. Нилийн хүмүүс байсан яг тэр гал гарч явах үед хүмүүс ойролцоод тэр юу Зоогийн газрын заалыг орхиж өгсөн. Тухайн үед нэг цагдаадаа битгий чинь нэг айц сандралдаа цагдаадаа талархлаач илэрхийлж чадаагүйсэн нөөд. Тэгээд засвар үйлчилгээ өмшгөө хийснийхаа дараа удирдлагуудаа мэдэгдээд цагдаагаа олдоод ингээд талархлаа илэрхийлээд явж байна. Тус Зоогийн газрын ажилчид гал гарах үед яах учраа олохгүй сандарч байсан учраас цагдаад баярлсан гэдгээ хэлж амжаагүй. Хэрв цагдаагийн алба хаагч галыг амжиж унтраагаагүй байсан бол маш их хэмжээний хор хохирол учирч болзошгүй байсан гэдгийг хэлж байсан юм а. Эд хөрөнг ажлын байрыг нь аюулд өртгөөс сэргийлж өгсөн учраас цагдаагийн алба хаагчийг хайж олон баярлсан талархснаа илэрхийлж байгаа нь энэ юм а.